Дэлхийд дахин бүгд 8 дахь ард улсын үйл хөдлөх хөрөнгийн салбарын уналтаас шалтгаалсан эрэлтийн нөлөө үргэлжилж байна. Энэ тал дээр таны бодлыг сонсомоор байна. Энэ тал дээр бидэнд сайн зүйл боллоо гэж хэлж болно. Учир нь сүүлийн жилүүдэд дэлхийд дахинд инфляц асуудал болоод байсан. Ялангуяа Монгол улсын барилгын салбар үнийн өсөлтөд нэрвэгдэж, эдийн засагт дарамт учруулж байсан. Харин бүгд найрамдах хятад ард улсын үйл хөдлөлийн зах зээл болон эдийн засгийн тогтворгүй байдлаас бид сайн болон муу талуудыг авч үзэх хэрэгтэй. Нэгдүгээрт бондын зах зээл үйл хөдлөлийн салбарынханд үндсэндээ хаагдсан гэж би Аз номхон далайн бүсийн санхүүгийн шинжээчээс сонссон юм. Бүгд найрамдах хятад ард улсын үйл хөдлөлийн салбарын бондын зах зээл үндсэндээ уналтад орсон. Тийм болохоор Азийн бусад орнуудад үйл хөдлөлийн салбарт хөрөнгө босох хүндрэлтэй болсон. Үүнийг би бүхэлдээ зөв гэж бодохгүй байгаа ч 2024 оны эхний удирдал хүндхэн эхлэн гэж таамаглаж байна. Нөгөө талаас Монгол улсын барилгын салбарын хамгийн өндөр өртөгтэй түүхийн эдийн нэг бол ган. Монгол улсын байгууллагуудад ашиглаж байгаа ган болон арматур зэрэг түүхийн эдийн үн бүгд найрамдах хятад ард улсад огцом унах ёстой. Ингэснээр барилгын салбар дахь үнийн өсөлтийг тодорхой хэмжээнд буулгана. Цонхны шил, хүрээ зэрэг бусад олон төрлийн бараа материалын үнэ буурах ёстой. Тийм болохоор Монгол улсын барилгын салбарт эерэг нөлөө үзүүлж магадгүй гэж таамаглаж байна. Нөгөө талаас нь харуул бүгд найрамдах хятад ард улсын гангийн үйлдвэрүүдийн гол хэрэглээ болох коксчох нүүрсний эрэлт буурч болзошгүй. Эндээс харахад бүгд найрамдах хятад ард улсын үйл хөдлөлийн салбарын уналтанд сайн болон муу тал байна гэж хэлж болно. Таны хэлсэнчлэн Монголын барилга үйл хөдлөх хөрөнгийн салбарт үнийн өсөлт хадгалагдсан хэвээр байна шүү дээ. Тэгвэл 2024 он Монголын үйл хөдлөх хөрөнгийн зах зээл барилгын салбарын эрсдлийг та хэрхэн харж байна вэ? Монголын үйл хөдлөлийн салбарыг үргэлж хойш чангаадаг нэг хүчин зүйл нь ипотекийн зээл олдсон юм. Хэдийгээр сүүлийн 10 жилд багагүй хэмжээний ипотекийн зээл гаргасан боловч зах зээлд хязгаарлагдмал хэвээр байна. Ипотекийн зээл хомс хэвээр байгаа нь зах зээлийн өсөлтийг хазаарлаж байна. Улаанбаатарт хоосон буюу зарагдаагүй орон сууцуд маш ихээр байсаар байна. Ялангуяа яармаг орчмын бүсэд дэлхийн хотуудаас Улаанбаатар хотол иргэдийнх нь 50% нь орон сууцнд амьдардаггүй цорын ганц хот. Би төвлөрсөн дулаан болон эрчим хүчинд холбогдоогүй гэр ороолын талаар ярьж байна л та. Үүнийг Улаанбаатар хотын эрсдлийн гол хүчин зүйл гэж хэлэх олон шалтгаан бий. Агаарын бохирдолтой тэмцэх хэрэгтэй хэвээр байгаа ч гэж хэлж болно. Тиймээс моргежийн зээлийн олдсон нэг эрсдэл. Харин сайн талаас нь харуул 2024 он аялал жуулчлалын салбарыг таниулах гайхалтай жил болох бах. Учир нь зөвхөн өмнөд Солонгос улсаас 500 гаруй мянган жуулч ирэх боломж бий. A banner year for tourism in Mongolia. I think the number was around 500,000. Бусад орны жуулчдыг оролцуулаад нийт гадаад жуулчдын тоо 1 сая хүрэх байх. Давчч магад. Өнгөрсөн 21 жилийн хугацаанд бид үйл хөдлөх хөрөнгийн зах зээлээс юуг олж мэдсэн бэ гэхээр Монгол улсад ирж байгаа жуулчдаас 100% нь үйл хөдлөлийн салбарт хөрөнгө оруулагч болж ирдэг. Өөрөөр хэлбэл Монгол улсаас олох боломжтой түрээсийн орлого муугүй байгаа нь тэдний сонирхлыг татдаг. Энэ утгаараа Монгол улсад орох гадаадын шууд хөрөнгө оруулалт ч 2024 онд сайн байх магадлалтай. Таны хувьд Монголд олон жил ажиллаж байгаа учраас Монгол улсын үйл хөдлөх хөрөнгийн салбарын тухай хангалттай сайн мэдэж байгаа. Тийм учраас энэ талаар асуумаар байна. Монгол улсын засгийн газар орлогод нийцсэн орон сууцны хөтөлбөр хэрэгжүүлэхээр зорьж байгаа. Энэ хөтөлбөр хэрэгжих боломжийн талаар та юу хэлэх вэ? Монгол улсын засгийн газар энэ төрлийн хөтөлбөрүүдэд төвлөрөөд бараг 20 жил болж байгаа ч өнөө хүртэл тийм ээ хөтөлбөрөө санхүүжүүлж чадахгүй байсаар ирсэн гэж хэлж болно. Одоогийн засгийн газар ч мөн энэ асуудал дээр төвлөрч байна. Энэ засгийн газар 6 юм уу 7 дугаар сар хүртэл ирэх барина гэдгийг санах хэрэгтэй. Тиймээс тэдний хувьд энэ хөтөлбөрт анхаарлаа хандуулах маш богино хугацаа үлдээд байна.
Дараагийн шинэ засгийн газар чинь хөтөлбөртөө анхаарлаа хандуулах болов уу гэж таамаглаж байна. Гэхдээ энэ асуудлыг үнэхээр эцэслэн шийдэж чадах компани бол Монголын ипотекийн корпорац. Бидний тооцоолсноор гэр хорооллыг дахин төлөвлөхөд ойролцоогоор 5 тэрбум ам доллар шаардлагатай. Монголын ипотекийн корпорац магадгүй 500 хүртэлх сая ам долларын зээл олгох хэмжээнд хүрсэн гэж бодож байна. Ирэх 5-аас 7 жилийн хугацаанд нэг удаадаа 500 сая ам долларын зээл олгосноор гэр хорооллын айл өрхүүдийг орон сууцжуулахад шаардлагатай санхүүжилтийг бий болгоход ойртож магадгүй юм. Засгийн газраас бодлогын дэмжлэг үзүүлж байгаа нь сайшаалтайч гэр хорооллын асуудлыг шийдвэрлэж чадах хэсэг нь Улаанбаатар хот доторх болон хотыг тойрсон орон сууцны төслүүдийг хэн санхүүжүүлэх вэ? Барилгуудыг хэн барих вэ гэдгээс шууд хамаарна. Мөн гэр хорооллын орон сууцжуулах хөтөлбөр Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бүхэлд нь шийдэж чадахгүй ч ихэнх хэсгүүдэд агаарын бохирдол бурахад ихээхэн дэмжлэг үзүүлэх боломжтой. Монгол Улсын засгийн газраас Улаанбаатар хотод хийж болох хамгийн чухал ажил энэ болов уу гэж харж байна. Okay, my next question will be about the investment. Үл хөдлөх хөрөнгийн салбар дахь гадаадын шууд хөрөнгө оруулалтын талаар асуумаар байна л та. Гадаадын хөрөнгө оруулагчдын хувьд Монгол Улсын үл хөдлөх хөрөнгийн зах зээл ямар боломжууд байна гэж та харж байна вэ? Монгол Улсын үл хөдлөх хөрөнгийн зах зээл илүү боловсронгүй болж байна гэж харж байгаа. Үүнийг гүнзгий зах зээл гэж нэрлэдэг л дээ. Олон боломжоор дүүрэн илүү гүнзгий зах зээл болж байна гэж хэлж болно. Өнгөрсөн хугацаанд хүмүүс зөвхөн орон сууцнд хөрөнгө оруулах боломжтой байсан бол одоо орон сууц жижиглэн худалдаагаар зогсохгүй бусад хотууд хөрөнгө оруулагчдын сонирхлыг татаж эхэлж байна. Эрдэнэт дархан хотуудыг онцолж олно. Ялангуяа Эрдэнэт хотод зах зээлийн өсөлт илүү өндөр байгаа. Улаанбаатар хотод бол офисын барилгууд маш их сонирхол татаж байгаа. Учир нь Улаанбаатар хотын бизнесийн төв дүүргүүдэд офисын барилгын дүүргэлт маш өндөр хувьтай байна. Одоогоор барилгын ажил нь үргэлжилж байгаа хэд хэдэн томоохон офисын барилгын төслүүд байгаа. Ирэх 18 сарын хугацаанд хараахан дуусахгүй байх. Тиймээс ирэх 18 сарын хугацаанд офисын талбай нийлүүлэлт хомсдолтой байх төлөвтэй байна. Мөн та бүхний мэдэж байгаачлан Монгол Улсын гадаад худалдааны эргэлт 20 орчим хувиар буюу нэлээдгүй өндөр хувиар өссөн. Импортын хэмжээ ч үнэтэй зэрэгцэн өссөн. Тиймээс дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлттэй зэрэгцээ дагуулах болон үйлдвэрийн байгууламжийн хэрэгцээ нэмэгдэж байна. Энэ ч утгаараа 2023 он Монгол Улсын хувьд нэлээдгүй өсөлттэй жил болсныг тодтогох хэрэгтэй. Магадгүй оны эцэст эдийн засгийн өсөлт 7.1-ээс 7.3 орчим хувьтай гарах болов. Мөн 2024 онд Монгол улсад ирэх жуулчдын тоо, гадаадын шууд хөрөнгө оруулалтын хэмжээ болон засгийн газрын зардлын хэмжээ 2023 онтой харьцуулахад огцом өссөн. Оюутлогын экспортын цар хүрээ зэргээс харахад энэ онд эдийн засаг магадгүй 10% хүрэх боломжтой. Хэрвээ ингэж чадвал Монгол улс Аз нухан талайн бүс нутагт хамгийн өндөр өсөлттэй улс болно. Энэ нь үл хөдлөх хөрөнгийн зах зээлтэй маш их хамааралтай. Таны асуултад хариулахад орон сууцны зориулттай үл хөдлөх хөрөнгө, зочид буудал, бар, ресторан, агуулгын байгууламж, офисын талбай. Тэрч бүхэл шинэ бутик, зочид буудлууд зэрэг гадаадын хөрөнгө оруулагчдын хувьд сонирхол татсан боломжууд олон байна. Гэхдээ засгийн газраас өргөн мэдүүлсэн үл хөдлөх хөрөнгийн татвартай холбоотой хуулиудыг батлах гэж байгааг санах хэрэгтэй. Дэлхийд даяар улс орнуудын засгийн газрууд үл хөдлөх хөрөнгийн татварыг нэмэх бүрт энэ салбарын хөрөнгө оруулалтад сөргөөр нөлөөлдөг. Тиймээс эдгээр хуулиуд хэрхэн батлагдахыг харах хэрэгтэй болж байна. Хэрвээ татвар хэтэрхий өндөр тогтоогдвол зөвхөн гадаад бус дотоодын хөрөнгө оруулалтыг бууруулах болно. Хэрвээ татвар боломжийн түвшинд байвал Монгол Улсын эдийн засгийн өсөлттэй хамт үл хөдлөх хөрөнгийн салбарын өсөлт ч хадгалагдах боломжтой. Яг одоо гадны хөрөнгө оруулагчид хөрөнгө оруулалтын тухай хууль болон энэ онд болох улсын хурлын сонгуулийг анхааралтай ажиглаж байна. Таны хувьд үүн дээр ямар байр суурь хүлээлттэй байгаа бол?
Well, I think my expectation is large. Миний хүлээлтэд нөлөөлж байгаа зүйл бол яах аргагүй 2024 онд засгийн газрын төсөв ихээр нэмэгдсэн явдал. I think it is pretty interesting if we look back. Өмнөх туршлагуудаас харахад сонгуулийн жилүүдэд засгийн газрын гайхалтай бүтээл хандлагаар улс орны томоохон олон асуудлыг шийдэхээр ажиллаж эхэлдэг. So I do think there's going to be a lot of government spending. Мэдээж сонгуульд дахин ялахыг хүн бүр хүснэ. And we'll just Үүнтэй холбоотойгоор төсвийн зардал нэмэгдэх болов уу гэж бодож байна. Гэхдээ гадаад орчны эсвэл засгийн газрын гинтийн сөрөг үйл явдлууд гарах хэсгийг харахад үлдэж байна. Мөн хамгийн ихээр анхаарал татсан асуудал бол яах аргагүй цахилгаан хангамж. Мөн газрын тосны нийлүүлэлтийг ч дурдах хэрэгтэй. Учир нь нийслэлчүүд энэ жил эрчим хүч, шатхууны хомсдолтой нүүр тулж байна. Магадгүй Орос Украины дайнаас ч шалтгаалсан тал байгаа. Гэхдээ цаашид эдгээр асуудлууд үргэлжлэхгүй гэж найдаж байна. Бас нэг бодох ёстой зүйл нь Монгол улс нар, салхи гээд сэргээгдэх эрчим хүчний арвин нөөцтэй. Мөн Монголд байгалийн хайгуул нэмэгдэж байна. Тиймээс энэ салбар ч идэвхжих бах. Мөн энэ чиглэлд энэтхэгтэй хамтарсан газрын тос боловсруулах үйлдвэрийн төсөл хэрэгжиж байна. Эцэст нь хэлэхэд өдрөөс өдөрт өсөж хөгжиж байгаа Улаанбаатар хотыг дулаан, цахилгаанаар хангах шинэ их үүсвэр байгуулах зайлшгүй шаардлагатай нь хэн бүхэнд ойлгомжтой. Энэ мэд олон сорилтууд байгаа ч засгийн газраас санхүүгийн маш их үүсвэр шаардах нь ойлгомжтой. Мөн эрчим хүчний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх тал дээр хувийн хвшлийнхэн ч чадхаараа хичээж байна. Тиймээс эх онд эдгээр асуудлууд дээр би ихээхэн итгэл найдвар тавьж байгаа. Үүний хажуугаар урьдчилан тооцоолоогүй асуудлууд гарч ирэхийг ч үгүйсэхгүй юм. In the end, I would like to ask about your vision of Тэгэхээр ярилцлагынхаа төгсгөл бидний өдөр тутам тулгардаг сорил бэрхшээлүүдийн талаар таны бодлыг сонсомоор байна. doing business here in Mongolia like 20 years, right? So Та Монгол бизнес эрхлээд 20 гаруй жилийн хугацаа өнгөрч байгаа. Агаарын бохирдол, төвчрэл зэрэг бидний өдөр тутам тулгарч байгаа асуудлууд таны өдөр тутмын бизнест хэрхэн нөлөөлж байна вэ? Төвчрлийн талаар ярихад нэг сонирхолтой зүйл нь бидний хөгжүүлж буй ихэнх үл хөдлөхийн төслүүд Улаанбаатар хотын бизнесийн төвцөг болсон дүрэгт байршилтай. Хүмүүс чинь бүсэд орон сууц, офис, амьдран суух үл хөдлөх хөрөнгө түлхүүн худалдан авах хандлагатай байна. Гэхдээ үүнд хугацаа их шаардагдана. Харамсалтай нь яг одоо хотын төвийн үл хөдлөх хөрөнгийн үн маш өндөр байна. 2024 онд ч үн өндөр энэ хэвээр байх болов уу? Шинэ хотын даргатай болж, хууль журмууд шинжлэгдэж, хүүхдүүд сургуультай явуулгүй гэрээсээ хичээлж байгаа. Автомашины дугаарын хязгаарлалт зэрэг зохицуултууд хэрэгжиж байна. Энэ нь хөгжиж байгаа хотын хувьд төдийлөн хэвийн гэж хэлэх зүйл биш юм. Тиймээс төгжрлийг зайлшгүй шийдэх ёстой. Эх онд засгийн газрын төсвийн зарцуулалт нэмэгдэж байгаа тул энэ асуудал шийдэгдэнэ гэдэгт найдаж байна. Харин агаарын бохирдол тийм ч хурдан шийдэгдэхгүй. Дор хаяжил 5 жил үргэлжлэх шийдэл хэрэгтэй. Үүний тулд гэр ороолын айл өрхийг орон сууцжуулахад Монголын ипотекийн корпорацийн санхүүжилтийг нэмэгдүүлэх шаардлагатай. Гэхдээ энэ тохиолдолд одоо байгаа цахилгаан станцууд нь шинээр баригдах барилгуудыг цахилгаан дулаанаар хангахад хүрэлцэхгүй нь асуудал болно. Тиймээс олон асуудлыг нэгэн зэрэг шийдэх хэрэгтэй байгаагийн нэг нь шинэ цахилгаан станц байгуулж, сэргээгдэх эрчим хүчний нийлүүлэлтийг нэмэгдүүлэх явдал юм. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотод засгийн газрын маш сайн манлайлалын ачаар цогц арга хэмжээ хэрэгжүүлэх шаардлагатай гэсэн үг.